Нэгдүгээр бүлэг, нэгдүгээр хэсэг. Саксон, чи надтай хамт явбал та. Тоосгочдын клубт очсон чи яадгийн тийм ээ? Тэнд миний танилуу таарлаа. Чиний ч бас ирэх байлгүй дээ. All of us-ийн найрал хүжим гэж нэг сайхан юм би. Гайхмаар сайхан нь чи андахгүй дээ. Бүжиглэхээс ч үр харахгүй болно шүү дээ. Бүсгүй хариу хэлэх гэтэл тэртээ тэнд цаашаа хараад ажиллаж байсан нэг бүхтөрдүү эв хавгүй бэхцгэр хичээл ава гинэт салгалан арвалцлаа. Бурхан минь, ээ бурхан минь химийн дуу тавин шархтсан аратан мэт тал тал тэш догшин харцаар ширтэл хийлээ. Халан усны газар шиг тэр бүхчим том өрөөнд олон арван эндүүч нэг дор ажиллахаагаад шарт шарт хийх эндүүнүүдийнх нь ул дороос чихтэй давууны халуун уур пүр савсан саяхан шохоотсон ханан дээр зузаан тундас болон хөлөрглөө. Хижээл авгатай хамт зөксөө зайгүй эндүүдэг охид авгачууд хашгирах дуунаар ийш тийш харж гарынхаа жигд хурдан хөдөлгөөний химиг өөрийн эрхгүй алдлаа. Нимгэн сардмал хувцс эндүүддэг ажилчид хөлсөө хийснээрээ авдаг болохоор энэ тэдний ажлын хөлсөнд муугаар нөлөөлж болох байсан. Нөгөө авгаа сайл бие барьж эндүүгээ шүүрэн аваад банзан дээр дэлгэн тавьсан нимгнээс нимгэн цамцыг хурдан хурдан эндүүдэж гарлаа. Дахиад л өнөөх нь хөдлөө гэж бодлоо шүү гэж Саксон хэлэв. Юу гэсэн үг вэ? Ийм настай тийм олон хүүхэдтэй хүн хэцүү байлгүй яах юм бэ гэж тэр хүүхэн хуняастай нэхмэл дотуур хувцсыг халан эндүүгээр шарчгинтэл эндүүдэх зураа хэллээ. Гарынх нь хурдан дадамгай эвлүүхэн хөдөлгөөнийг сонирхон шохорхолгүй өнгөрхийн аргагүй. Ажил бүхчим халан хоёрт ядран сарайн цон хевч гар хурууных нь хөдөлгөөн аяндаа хурдлан шаламгайлхаж. Долоон хүүхэдтэй, хоёр нь хүүхдийн засан хүмүүжүүлэх газар байдгийн гинлээ. Хөр хідөө гэж найз охин өргөдөж хэлсэн юм. Саксон, чи маргааш визэл цэцэрлэг заавал очиорой гэд төрөвчийнхээ ярьж байсан сэдвэртэ эргэн орч. Тоосгочдын клуб хизээд хөгжөөнтэй байдаг газар да. Олос татна, тарган хүмүүс явралдаан болно. Жинхэнэ Ирланд морины уралдаан гэдэл юу ийс болох вэ? Бүжгийн танхим хичнээн гоё гэж бодно. Цааш үргэлжлүүлэн ярих гэтэл нөгөө хижээл авгаа дахиад саад боллоо. Энд үгээ цамцан дээрээ унгаад банзнаас барьж авах гэсэн боловч өвдөгнийх нь нүхээр хатгуулж шалан дээр өвс чихээстэй шуудаа мэтэр палбас хийн очлоо. Ийм амьдрал нохооч тесэхгүй. Бүсгүй хүн бүр гуриатхан зүйтэй штэ гэж эхний эндүүдэгч амандаа хэлж эндүүгөө тавиур дээр нь шийдэмгий тавиад би юусэн нэг орхилоо. Ингээд гүйцээ гэв. Мэри гэж Саксон найз бүсгүйхээ нэрийг ихэд зэмлэнгүй хэлсэн учир өөрөө ч эндүүгээ тавьж байж хитэн арам хөдөлгөөнө алдахад хүрлээ. Мэри цочсон янзтай хэлмхийн харав. Саксон минь би буруу юм хэлчихжээ. Би хизээч замаа алдахгүй андгайлахад ч бэлэн бэ. Гэхдээ өнөөдөр шиг ийм өдрийг хүний сэтгэл мэдрэл төвчж дийлнэ гэдэг даанч хэцүү шүү. Чи өөр бодоод үзэлтэй. Чи сайн бодоод үз гэж шивнэлээ. Шалан дээр арга олоороо савж юмсан өнөөх авгай хөлөөрөө шал дэлдэн тасралтгүй нэг маягаар гингэнэн цөрхөрч байх нь үйлдвэрийн яндангийн дуу мэт санагдна. Тэр авгайг хоёр эмэгтэй ажилчин гараас нь чирэн гудамжаар явж байхад цаатах нь тэлчлэн хашигдсаар л байлаа. Үүд онгойлго мөгц үе олон машины дуу чимээ нэвтрэн орж эндүүдхийн өрөөнд болж байсан дуу шуугаа нэг дарах боловч өнөөх авгаа тэрнээс нь өмнө амьсгаа хуран таг боллоо. Эндүүдхийн өрөөнд саяхан болсон явдлаас гагцгүй шатсан даавууны гашуун хэрвсэл хангална. Амьсгаа авч болохгүй болох нэ гэж Мэри хэллээ. Төтхөн эндүүчэн авгаа хүүхнүүд урдийн адил хурдан хөдөлж, олон эндүү урагш хоошо шалмаг холхиж эхлэхэд ахлах мастер авгаа банзны хорондоо хоош урагш хисэн алхахтаа дахин хин нэгэн савж унах нь уу, галзуурч өвчгөнх нь уу гэсэн янзтай ихэл догшин харцтай байхаж. Зуны бүхчим халуун өнгөрсөн ч бүхчим халуун буурсангүй. Цахилгаан дэндлүүний нүд гэлбэн гэрэлд ажил үргэлжилсэн.